За бүгдээрээ сайн бацгаана уу? Бүгдээрээ сайхан өгүүлж байна уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За өнгөрсөн онд эзэн мөнх Чингис хааны мэндэлсэн өдрийг тохиолдуулан Чикаго хотод өдний шөнийн уламжлалаар Чингис хааныг тахиж байсан тахилгыг бид сэргээж Чикагод одоо энэ тахилгыг үйлцсэн. Энэ Чингис хааны тахилгатай холбогдуулан бид нар Монгол, Англи, Төвд, Монгол бичгээр Чингис хааны тахиж байсан судрыг хэвлэж гаргасан. За аливаа юмд учир жанцангүй, учир барилдахгүй зүйл гэж хараад хэлээд нэг ихэнх үгүй. Тэгэхээр алаг дэлхий дээр хүн болж төрсөн, бүх толботой Монгол болж төрсөн, Чингисийн Монгол болж төрсөн учраас хүн гүрний соёлыг хүндэтгэх ухамсартай монголчууд, Чингис хааны төв хүүхийг шүтэж ирсэн монголчууд бид бүхэн учир ерөөлөөр гарал үүсэл, шашин шүтлэг, үл хамааран Монголын тэр сайхан зүрх болсон хүн гүрний алтан соёлын хүн гүрний шүтэн болсон ноён уулыг өмгөөлөх, түүнийг хайрлан хамгаалахыг уриалгахын арга хэмжээг үндсэндээ Америкийн нэгдсэн улсын Чикаго хотоос 6 дахь удаага явуулж байна. Тэгээд энд оролцож байгаа монголчууд та бүхэндээ дахин талархаж байгаагаа хэлье. Бид их нутгаас хол суугаад ч гэсэн гадаад оронд суугаа монголчууд үргэлж Монголын төлөө адилхан зүрхэн цохилж байдаг. Тэр бол туйлын үнэ. Мөн дээр нь Америкийн нэгдсэн улсад амьдарч байгаа монголчуудын хувьд Чингис хааны түүхээр илүү их бахархах боломжийг олгосон Жак Рутherford-год талархах зүйтэй. Тэр хүмүүний бичсэн Genghis Khan Making of Modern World нэртэй ном дэлхийн Чингис хааны түүхэнд өндөр топ зохилтыг өгсөн гэж хэлж болно. Түүхийг өөрчилсөн гэж хэлж болно. Дээр нь тэр хүний Монгол хаттын тухай бичсэн ном Монголын шинжлэх ухааны академич гараагүй шинэлэг мэдээлэлээр дүүрэн цоо шин номыг Америк болон дэлхийн бусад ангилалтай орнуудад бас энэ төгсөн. Энэ бас түүний 2 дахь гайхалтай ном байсан. За 3 дахь гайхалтай номыг бас бид бүхэн монгол хэл дээр тун удахгүй учрах гэж байгаа. Энэ бол бас азтай хэрэг. За энэ дээр бол юу гэж хэлсэн бэ гэхээр Чингис хаан болон Бурхтын ирэл гэдэг энэ ном агуу ном бичсэн. За Америкийн нэгдсэн улсыг үндэслэгч эцгүүд болон Бенджамин Франклин, Томас Джефферсон нар одоо Чингис хааны агуу алдартай номыг Европоос авчирч Америк бестселлер болгож байсан. 100 мянган цэрэгтэй Чингис хааны баатрууд энэ 40 олон сая дэлхийн ертөнцийн Евразийн энэ олон сая хүнийг хэрхэн өөрсдийн эрхэндээ хурааж чадсан бэ гэдэг нууцсан дэлхийн ертөнцид гайхшрыг төрүүлсэн хэвээрээ байдаг. Тэгвэл энэ дээр Чингис хаан шашны эрх чөлөөг тэдэнд олгоснороо амжилт олсон юм гэдэг нууцыг дөнгөж саяхан хайлаад байна. За энэ бол Америкийн нэгдсэн улсын Жоржтауны их сургуулийн номын санд 1960 он хүртэл уншихыг хоригдсан байсан номын жагсаалтанд орсон ном ил гарч байгаа нь бид бүхний хувьд л хувь завшаа юм. Мөн дээр нь бид олон янзын шашин шүтэж байгаа ардсан оронд төрсөн үнэн гэхдээ монголчууд бидний нэг онцлог нэг 2 зүйл байгаа. Бид тэнгэр үзэл бөө аман будын шнийг олон зуун жил хөгжүүлж ирснээрээ 90 онд орж ирсэн гадны шишнээс харьцангуй илүү давуу талтай юм. Тийм болохоор бид нэр өөр хоорондоо өөрсдөө шашин шүтлгийг хүндэтгэн Монголын төлөө зүрх сэтгэл нэгтгэж дуурсаар байгаа нь энэ удаагийн Америкаас явуулж байгаа арга хэмжээний хамгийн том нэг мессеж нь болж байна. Мөн буддийн шашны уламжлал бол Монголын бүх хаан уулууд, ноён уулууд, мөн тахилгатай уулууд бүгдээрээ савдаг оршдог, лус оршдог, эндээ асар их хүндэтгэлтэй хандаж ирсэн ийм ард түмэн. За энийг бол түүхэн судар номд бишгүй олон биш тайлбарж үлдээсэн. Одоо ирэн жигсэн Монголын нархан цаацтай улсууд төрийн тахилгаа хийсээр байгаа. За мөн энэ цаг үед бид нар яагаад энэ уламжил хүндэтгдэг уул усаа
бусдын гар төвөх болов өөртөө ухаж төвөх болов гэдгийг хоёр зүйлээр харнаар санагдаж байна. За нэгдүгээр бид нэр Чингис хааны алтан уургийг тас зохиулж, дээд язгууртнуудын уламжлалыг тас зохиулж, олон эрдэм ухаантай лам нарыг болон бөөнөрийг хилмигдүүлж устгасан коммунизмын хар гайгаа бид нар уламжлалаа алдсан учраас өнөөдөр энэ гүн хүндэтгэлтэй хандах оюуны соёл маань дарагдсан учраас бид нэг боломжоо алдсан хэрэгээ. Хоёрдугаарт бид бүхэн өнөөдөр шүтлэгтэй тавшигтай уул руугаа нэрийг хэлхийг цээрэлдэг, хуруугаараа зааж ярихыг цээрэлдэг. Мөн дээр нь байгаа ургамал модыг цэцэг навчийг таслахыг цээрэлдэг, ан амттыг нь айлгаж хүнээхийг цээрэлдэг, гол усандаа бузар оруулахыг цээрэлдэг, булаг шандаа ариун байлгахыг хүсдэг. Мөн тэдгээрт одоо яс бус зохисгүй хандснаар лус савдаг хэлгэн тэнгэр атаацсан хор бороо цагтаа орохгүй ган гач болно, зуд турхан болно гэж ингэж үзэж ирсэн ийм нандин өв соёлтой ухаантай ард түмэн шүү дээ. Гэтэл өнөөдөр бид нэр энэ бүхнийг мартчихсан. Чингис хааны нэрийг хоригдж 100 жил хоригдж ирсэн тэр цаг үеэс хойш өнөөдөр 20 гаруй жил Чингис хааны нэрийг хэлэх хэрэгтэй болоод байгаа. Хүн гүрний соёлын тухай буурч тийм сайн мэдлэгтэй биш. Хүн гүрний соёлыг төргийн соёл гэсэн үзэл бодолтойгоор явсаар ирсэн. Чингис хааныг алуурчин хэрцгийлэгч хүн гэж үзэлтэй явсаар ирсэн. Энэ бүхэн маань бидний өнгөрсөн 20 дугаар зууны тэр аяараа Монголын ард түмнийг тархийг угаалгасан хамгийн том хохирлын оюуны соёлын дөрөөтлийн нэг болсон зүйл. Энийний үр дүнгээс олж өнөөдөр өөрсдөө нэрийг хэлхийг цээрэлдэг, шарлын нухыг цээрэлдэг, өвөг дээдийн шарлын хажуугаар явахдаа Ингэрийнхаа тавчийг тайлж, эцгийн газрын шарлын дэрэг дээр явахдаа дөрөөгөө мултж өнгөрт ингэж хүндэтгэж явж ирсэн Монгол түмэн өнөөдөр өвөг дээдсийн шарлыг гадныханд найр тавин өгч газрын гагнаас болсон алтыг ухуулах гэж сууж байна. Энэ буйны нүгэл гэдгийг гэрүүл ухаанаар бидний дэнслэх цаг болсон юм. Тийм учраас бид нэр лам бөө гэлгүй гадаад байгаа Монголын соёлын байгууллагууд, Америкийн нэгдсэн улс дахь Жак Петерборд сан, Америкийн нэгдсэн улсын Чикаго хотод байгуулагдсан Монголын буддийн соёлын уламжлалыг дэлгэрүүлэх хадралх соёлын байгууллага, за мөн бусад Монголын соёлын байгууллагууд, Америкууд болон Монголын төлөө сэтгэл зүрхэн үргэлж санаа зовж шилж байдаг Монгол ахын дүүс хамтдаа нэгдээд энэ арга хэмжээг 6 дахь удаага зохион байгуулж байна. За энд нэг зүйлийг бас онцлон бид уриалсан хэвээрээ байгаа. За миний зүгээс л буддийн шитнийг хүүхд ахуй наснасаа судалж ирсэн. Түүнээс хойш би одоо 27 жилийг үдсэн байна. За энэ хугацаанд өв дээдсийн үнэтэй төвөг соёл савшин ертөнцийг хайрлах энд хүн болохын учир ухаан шүтэн барилгын ухааны талаар маш их зүйл сонсож ирсэн. За миний үндсэн мэргэжил гэх юм бол буддийн гүн ухаан судлаачаа. Тэгэхээр Монголд дэлгэрсэн буддийн энэ соёл бол монголчуудын тусгаар тогтнолын суурьнд асар их хувь нэмрийг оруулсан юм байдаг маа. Энийг мэдсэн учраас коммунист засгийн улаан засгийн үед энийг бүрэн дарж ном судрыг сурвалжгүй болтолд дарсан юм аа. Харин Америкийн нэгдсэн улсад хэлмэгдэж авсан лам нар өнөөдөр шашин номоо түүх уламжлалаа ярина гэдэг бол Чингис хааны ном Америкт дахин сэргэж байгаа шиг шинэ өргөчлөө юм аа гэж би та бүхэнд хэлмээр байна. За тэгээд Монголын 700 гаруй сүм хийд за бүр нарийн нэрвэл 900 орчим одоо хийд 37 оноос өмнө Монголын тал нутгаар тархан оюуны соёлыг түгээж тэр үед монголчууд хулгай хийдгүү, бусдыг хуурам эхэлдэггүй. Тэр өвтгөл гэрийнхаа үүдийг цойжлохгүй явхад хинч ордггүй байсан. Тийм амар тайван улс байжээ. Шорон байхгүй, цагдаа авахгүй 300 жил байсан тэр түүх бол монголчуудын оюуны соёл дээд зэгтээ хүрч байсан ийм цаг үе. Энэ үед монголчууд ямар ухамсартай байсан гэхээр бүгд энийг хийвэл нүгэл, энийг хийвэл буян болно гэдгийг мэддэг байсан юм аа.
Одоо өнөөдөр бүх юмыг хийвэл буян гэж удаад бүх нүглийг үйлдээд байгаа нь бидний оюуны соёлын дөрөд л орчод байгаа гэсэн үг ээ. Тийм учраас өвөг дээдсийн их сурвалжийг дахин эрдэмтдийн судалгаатай ижилсүүлэн архив номын сангаа шүүн байж бид нар энэ үгийг зоригтой хэлж байгаа юм шүү гэдгийг та бүхэн дахин дуулах нь зүйтэй. За байгаль орчны яамнаас Монголын Бурхны шинтний төв ганц нэвшлэлтэй хамтран зохион байгуулж байсан Бурхны шин ба байгаль орчин сэдвээр эрдэм шинжилгээний хурлын гол үндсэн дүгнэлтүүд бол Монголын тэр уул овоо одоо хуучнаар ярих юм бол Халх Дөрвөн аймаг, Шав Таван өшөө, за эдгээр нутгалж байсан, дэлгэрч байсан оюуны соёлыг түгээсэн сүм хийдүүд бүгд байгаль дэлхийг, байгаль орчныг дээд зэргээр хамгаалж, лус савдгийг дахиж баясгаж ингэж ирсэн учраас тэр үед бол Монголын газар нутаг онгон дагшин халтшгүй одоо Америкаар одоо дэлхийн ертөнцийн өнөөдөр ярьж байгаа бүх зүйл нь органик байжээ. Өнөөдөр алтны уурхай Монгол цөмөрснөөр гадныхан Монголын баялагч шунснаар өнөөдөр юу болсон гэхээр бид нар малынхаа махыг идэж чадахгүй төрж байна. Бид нар гол ус маань ширгэж байна. Өөр сувгдлан ус усны улмаас хатаж алга болж байна. Хичнээн олон булаг шанд байхгүй болж өргөцсөн гэдэг энэ өнгөрсөн 20 жил юу болсныг бид эргээд харахад маш аимшигтай байгаа. Тийм учраас мөн гүрний алтан шүтэн болсон Монголын зүрх болсон ноён уул болон тэр ноён уул шиг нандин Монголын бүх уул усыг хамгаалахад Монголын буддист лам нар, Монголын буддистууд бүгдээрээ дуу хоолойгоо өргөөч гэж өнөөдрийн энэ ширээний ардаас та бүхэнд хүсэж байна. Анхаарал тавьсан явдал баярлалаа.